Энийг тайлбар өгөх гээд оролдъё. Даваасан өгсөн түрүү асуусан эх орны арга талсан дээр бид нар оногт гонцгой татварын хэмжээг хөдөлгөөг өмчтэй ганцхан импортоор орж ирж байгаа онцгой татвараа л гайлийн тарифын зохицуулт хийж ингэж оруулж ирж тэнцүүлж байгаа. Өөрөөр хэлбэл эх багын тэнцүүлээд эх орныхонтойгоо дүүцүүлж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Улсын тэмдэгтийн хурамч бол лицензийн зөвшөөрлөлдөө 3 жил нэг удаа олгогддог. Одоогийн байдлаар жишээлбэл зөвхөн дарсан дээр л ихэд нэг 20 гаруй компани бүртгэлтэй мөртлөө огт одоо импортоор юм оруулж ирдэг мөртлөө байгаад байгаа компаниуд байдаг. Зарим нь чанарын шаардлага хангахгүй бас гайл дээр хилам өргнүүлээд байгаа компаниуд байдаг. Ерөнхийдөө тийм хавтгарсан шинжтэй байгаад байгаа. Нэгдүгээр энэ талаасаа зохицуулт зайлшгүй шаардлагатай юм шиг. Хоёрдугаар бид нар эх орныхоо үйлдвэрлэл арчихсан бас шар арчихсан эх орны үйлдвэрлэл шүү дээ. Эх орныхоо үйлдвэрлэлийн бараг нэгэнт онцгой татвараа тэнцвүүлсэн юм чинь гаднаас импортлж байгаа лицензийн лицензээр орж ирж байгаа арх дарс ялангуяа өөрсөндөө үйлдвэрлэж чаддаг энэ бүтээгдэхүүнээр улсын тэмдэгтэй хурамжийг нэмэлгэсэн ийм санал орж ирж байгаа. Харамсалтай нь байнгын хорооны хурал дээр энэ дэмжигдээгүй унсан байгаа. Асуудал нь бол бид нар дотоод эдийн засаг худалдааныхаа үйлдвэрлэлийгэ дэмжих зохицуултыг хийж байгаа болохоос биш. Альва нэгэн худалдааны байгууллагыг одоо дарамтлаж шахах, зах зээлээ сасах юм зүйлийг хийгээгүй юм аа. Манай улсад бол импортоор арх дарс, шараа арга оруулж ирж байгаа компаниуд бол улсын хэмжээнд бол хэтэрхийлэх тоо гацсан байна. Ямар ч хэсэн бид нар энийг зохицуултыг хийх гэж оролдлого хийсэн. Харамсалтай нь энэ бол явахгүй байна. Баярлалаа.